хорасын эрин хэмар. Хөх Монголын дугн дор дэлхийг хорасын эрин хэмар. Өндөр мэд асгарах сомонд оногдолгүй гарсан эрин хэмар. Мөнгө өнгөм давтаж сүнсэн арилжаагүй эрин хэмар. Мөнх тэнгэрт сүслэж мөрлөж өндийсэн эрин хэмар. Өрөн голыг туулуувч Монголын мартаагүй эрин хэмар. Энэ зэрэггүй махта. Эй! Басаач эй! Басаач яах гэдэг юм бэ? Махалта басаа. Гадаг ойл ялсан юм байна. Хм? Нурчлаа штэ. Өчи тэгэд ингэж гарч наач. Хүтээ орд гэсэн. Басах уу? Ингээд цаа чиригэд хүтээ орд. Цай чанамар айтах гад. Басах уу? Цай чанж штэ. Сууно. Амар гоё штэ та. Хм? Амар гоё штэ. Хэд болж өгшө. Ну она прими, да, вас. А ты не хинег ингэ чи яваад байхгүй. Харин ти хөлөрөө яа, хөлөрөө очихгүй тийм хийж тавьчих. Наа чи үгүйс эдгтэй хааж тавьсан л байсан. Сайхан уусан уу? Чи зүссэн. Гүрэн бас. Тэгвэл чи эдгэр бас. Сүүл дэр нэг юу яах вэ? Амын онгой хоохсон. Тэг би дараас ирсэн. Би биш штэ тэгтээ. Ганчуу сүлд орж ирсэн штэ. Оо амар гоё штэ. Мууст нууд гэл бодсон ч. Яа. Юун таар таар. Зинхэн гоё. Энэ юу ч анжаа гэх юм чи. Сасчлагч байгаа юм уу? Сайн чанахгүй чам. Сас чанж байна. Аа яа. Хэрийн хүмүүс бит чинь. Одоо утаач шүүний майхан зуу ороод ирж. Наатха маны. Чи хэд төрөг цараа? Дөрөв, сав. Аа тий зүр рүү даарал нин амын ангара. Очт чинь. Даарал тэгэд нойрс ирэхт. Би бол ер нь даарна гэж хамгийн их айдс юу н даарах. Ногсоо тол утлаар. Тэгт нэг навсаас өнгө үнтэй чи. Сайн амарлаа. Оо за юугаар сэтгэл хурах чам дэ? Юугаар? Ха? Тэгэл та. Хөргө. Чи та. Хөргө хөргө бас нэг юм барьад иглээ. Хөргө хөргө. Хөргө хөргө бас биднийг гээд байгаа маа бас эн чи. Яраджи. Оо, та халаа саа урж яваа юм бэ? Аа, энэ хотелос. А хот, хотелос. Нохоор асуучих. Аа, чадаа тэг бойдох хоо. Аа, асар асараа юу. Нохоо одоо тэг хараа төгчөөч тээ. Үзв. Өчөөр. Юу би ч өстө өлдөж үхэх юм бах гэд айж айж унтсан ч юу. Өстө таа байгаа бол шин таа чарга болчих уу. Бол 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 бол. Энд чи шүлтэ оолн штэ үе. Харин л юу вэ? Ногоо та шүлэн. Аа баа. Оо. Та гэдэг хэрийм гоё штэ. Яан тийм үү?
Бид нар өнөөдөр энэ уртыг нураачаад явна заяа. Орой та нар өөрсдөө барина. Одоо шууд нүдэн дээр чинь нураан заяа. Ягаад бид нар гэж бодоод байгаа. Дулаахан байгаа үстэй. Дулаахан байна. Янзрын байна. Үүрэл жоох яа. Цас бодорсон цэнгэг агаартай өглөөний мэд ажид мэд урдсанд хонсон улаамагийнханд урд шинж тэмж хэцүү биш байсан бололтой. Хэдий өрсөлдөгчч гэлээ найзуудыгаа даарсан байх гээд цэнхэр багийнхан халуун арцтай ирсэн байна. Эхний авсан хэдийгээ тэгээ байна. 4 хоног. 4 хоног тэгээ даваад ханаарэ. За хангаа за энэ дөрөөр өргөчөө. Урдсандаа өргөчөө. Өглөөний цайгаа улаан цэнхэр багийнхан хамтдаа унаа. Гэхдээ өглөөг ирч хүчтэй өгөхын тулд нэгэн хөвжөлтэй даалгавар биелүүлцгээе. Хоёр багийнхан цасан хүн хийж уралдана. Аль баг нь сэрглэн хурдан цасан хүнээ хийж дуусгах нь төдий чинээгээр хоолоо халуунаар нь идэнэ гэдгийг найруулагч сануллаа. Өшиний зотчихлоо. Хэр том юм бэ? Ямаа давтах гарга. Чи суудаа манай би гэлцээ. Энэ том юм бүгд гацчихлаа. Энэ надад болох нь шүү дээ. За яв яв ой мочго ой. Баса гацсан. Үлийн хилгэн дээр ямар мохон өдгөө хилгээд гам бай болтоо. Зурдахгүй биш тийм ч. А? За бала бүр яв. Саатар. Оо шоо. Энэ яв шинэ манай нэр тас нэр юм сонио. Игээ ил шиг байгаа дээ. Болчихно. Саатар байж тээ хол маань. Оо яна я гүш цаах. Оо ёо. Оо ёо. Хүн дижи том гэж байхгүй. Хүн бүгд. Би баг. Өчтөн, дий чөтөн. Чи чөтөн. Яг чи. Башра инүүр гэж хийчи айдын шиг өө. А малгай энэ. Өөр онтон юм шиг цаас. Гүн шиг зурд шин. Аа. Оо ёо. Бидний гаш. Аа. Тэ. Нара. Тэ. Арахгүй тарих тулгааны болсон юм юм. Оо яам. Дахиад хий. Бидгээ хийцэн. Цитадаа хавтгаа авцсан. Арахгүй нэрээ дотор ундаг таныг бацаа надад. Эсвэл нэрээ. Хотын хөвгдүүд нэрээ. Хэцүү юм аа. Хамгийн. Халамаа. Энэ халмаг бол хүүтэн. Гэ яг гоё. Яг их түүх яг таарсан. Өшөлтөө олон засаж. Хараад л байна. Алдаа сайхан байна. Ойлгоод байна. Цэвэрхэн цэвэрхэн сүн. Алтраад байна. Алтраад байна. Алтраад байна. Бид муу хасан. Шахаж дөх. Тэгээд тоо ин хаад ин түгэр өгөө. Яах вэ? Ганч ванзаа. Хоолоо идээч. Нууш нууш дуудаад байна. Яа, босгоо дэлээ. За за бас. Яах вэ? Сай та нар бидний яриаг сонсон шүү дээ. Хогийн үл. Ямар яриаг? Ямар бид нар жижиг хийчих юм чиг бид хоорондоо ярьсан та нар сонсон нь за алдраа ирүүлээ гэдэг хоолоо нэг төрөө таа. Өө та нар сонсон уу? Та нар санаа авсан. За зүр. Чи ямар баялаа хоолоо чимээ. Оо. Зарцаа бол хусга дээ. Дахиад та зарцаа хоол хусган дээ. Өглөө болгоно зарцаа хоол. Өглөө бүрийг хоолтай. Я гай. Уин баар үлдчихсэн шүү дээ. Идэч ээ. Нэрийг үлдчихэж байна. Хажигцоо та айлын л идэч ээ. Уу энэ яаж идэх юм бэ? Тэр хоолоо идэч юм шүү дээ. Уу чи энэ хаалт чи мэ чи идэд. Нэр идэхгүй шүү дээ бид нар ч. Уу та нар идэхгүй юм бол идэхгүй. Чи идэхгүй. Оо. Манай багийн ахлагч шүү. Хөөх танаа энэ танд хилтчих гэж зайлвал. Манай багийн танаас сонслоо шээ биднийг. Та нар санаа авах үстэй. Зүгээр л өштө одоо хоёроо идэж. Чамаа ахч нь хоол идэх гэдэг юм шүү. Та нар ч одоо хоол ундаа чи. Яг л дараагийн хэмжээндэр тэгээд. Биднийг сайн шалгаарай ой.
Эндэр өсөөгүй шүү. Өсөлөн биш байгаад шүү. Өсөлөн биш байгаад шүү. За манайх руу аудит оруулчихдгөө. Өнөө шалгаад ашиг зүгээр шалгуулаад байгаа. Наад чи идсэн байх. Шалгадах юу өдийг үгүй. Ингээд амин царцсан байгаад ирэх боломжгүй юм. Тэгээд та нар арчаагүй ч бидэж чинь. Нэг нэг хаалга татаа. Би өлсөн найзуудыгаа юм идээд аваасай л гэж санаа зовж байна. Чи санаа авсан. Санаа зовоогүй. Би санаа зовж байна. Яг уу. За яв. Өгнө гой цай маш. Энэ арца. Арца авчи. Барсаа чи тэтэ санаа сонссон ш. Би ямар санаа сонссон. Чи санаа сонсчоод а ингэж хийх юм байна гэдэг. Би тийм хүн хий гэдэг санааг чи. Гэхдээ би очиж усаа авчраад норгоод юм аясан. Шагаа гаргасан. Нагий. Чи сонсоогүй юм уу? Чи ингэж сонсоогүй. Би тийм санаа чамаас хулгайлах дээр тулаагүй байна. Гүү чи хараа яг хажуудал чи хажуудал. Хулгайлууд бас дөмгтөөг нь томхон юм хулгайламаар байна. За одоо яг томоор харъя хэдүүлээ. Барсаа санаа хулгайлцсан. Би юу юм ямар санаа хулгайлсан хата. Би санаа хулгайлдгүй. Угаасаа барсаач. Тэгэж манай шагаа шагаагаас хитээч тийм санаа санаа гаргаж чи чи санаа санаа гэнэ. Шагаас хулгайлсан юм. Чагч. Цогтой чи нэг. Цогтой чи нэг. Чи нэг жилдээ чи нэг цогтой чи. Зүгээр юм чи шиг. Чи яаж байгаа хөхтэй чи? Хоёр ингэж гараад байгаа юм шиг. Хоёр ингэж барилцаж. Өөсдөө барилцав та барил. Харснуу найруул. Өөсдөө бахаа. Ой. Чич битж байгаа чич битж байгаа. Шага хязээч шин санаа гаргах гэж байхгүй байхгүй тий. Шага. Үгүй үгүй болж шүү. Болж шүү. Нороо нүцгэ. Нороо нүцгэ. Тэдэш дээж. Камера үзсэн. Нороо өчтөө болохгүй. Би юм уу өргөж болохгүй гэж мэдэн штэ. Мэдсэн үү? Чигжээд юм бэ баяра. Бид ингэдэ түмэн хар хараа. Энэ хүний царай хар одоо. Түмэн хар. Түгт хар баярагийн царайг. Арилахгүй гэдэг шүү дээ. Цэнхэр багийн ахлагч алдраа хоолн царцсанд нилээн бухимдаж, улаан багийн ахлагч барсаатай ширхэг маргалдаа давлаа шүү. Маргааны тасалхын тулд найзууд нь тэднийг бүх барилтыг санал болголоо. Бүх бол хүч аюуны бэра үздэг спорт тул маргаан таслах сайхан санаа байна. Барсагийн хувьд нуруу нь үддэг болохоор барилтаас татгалзаж харин тэрний оронд багийн гишүүн тамир хүч үзэхэр боллоо. Найруулагч тэдний өрсөлдөөнийг үнэлж давсан бүхэд 3 оног амлаж байна. Маргаанаач таслаад багтаач 3 оногоо авах сайхан боломж гарлаа шүү. Да, хэрхэн мөндөд наадамч да одоо сарсны баяр зориулсан одоо хүч дүүхийн барилдааны нэгний даваа хэллээ. За одоо баруун талаас өөрөө байнгын баян болсон яриад батлцын тавэр. За зүүн талын тэргүй баг найт Зүгбаатар аймгийн дарган сумын хараат энэ хоёрын алдар нар. За өрөөд хоёр бүх одоо тунчин ярамхан байна да. Энэ жил одоо коронавирустэй одоо үгийн заалт одоо бүхээр ирэхгүй байгаа. Одоо энэ жил хээр гарч одоо сар шинийн барилдааныг одоо үргэлжлүүлж байна. За энэ чинь ганцхан зайлан да. За. За. Итгэж байгаа. Аа, маа шуу итгэж байгаа ч худлаа яриа. Итээд огч л худлаа яриа. Стом байгаад байгаа. Гай яагаад байгаа. Амар томгодог. Итээд байна, итээд байна. Тэгэхээр таав заяа үнэ. Аа. Тагшилч юм уу? Тагшилч. Заагаад. Өөрөө заяа өгч. Найруулагч давсан бүхэд 3 оноог өгнө гэсэн боломжийг улаан багийнхан ухаалгаар ашиглаж онооны харьцаг 18 болгож чадлаа. Ингээд өнөөдрийн эхний даалгавар болох газар руу хөдөлцөхөй. Сайн байна уу?
Үсэ ямар мэх гэр юм бэ? Гөө. Ам мэх гэлддэг гэж тий. Гөө. Яа та юм болгоны хүчээр биш тий. Ов зайл мэх гарах үе би. Ядруу юм шиг харагдах үе би. Үнээр дийлэхгүй юм шиг болж байгаа. Яг барайд авах алхахдаггүй. Татан тавих хэрэгтэй. За манайх 8 оноотой гэдэг чинь 2 оноо гайгүй шүү. Тий. Тий. Эний хараа тий. Тий, эний хараа оноо тий. 2 оноо. Оо багийн өрөө юу юм бэ ахлах чинь? За найрагч ус өөрө ширүүн байна. Шагаа. За одоо өнөөдөр тэр хатаа оног маа. Харин хатаа бас чи. Тийм. Тэгээ наахгүй байна. Би яахгүй. Хоёулаа. Хоёулаа хийчих шүү. Ана бана мочо. Өрөвтас ижлэн идэн өнчин хүү хаяага мэрэн өс хонцон дураа дуудан өлөн хоосон хураа даллан хальс бүхэн үнэн биш хатгах бүхэн торох биш харсан бүхэн тэвэрх биш хурсан бүхэн шаагах биш баярлаа гэж наач гоё үчид идэж хаахгүй баг та табиг дэх хүү үжиг шүү нэр юм гинэ Аа. Тэмээ багша 1204 бол дээр. Сонголт өгч гинэ. Сувг болгонд суутнууд залгарч байна. Сайхан хөгжил авцрын гин салаа болгонд мөнгө атгуулж байна. Гурав сонгогдсон ах нар гинэ. Бучгарсан залуусыг хөөхтүүд гин. Гуйлагч болсон чинь хохин гинэ. 30 жил хэн сонг гэсэн юм гин. Илжиг мэд зүтг гин эрэх хавраас татна гин. Эдж уусандаа цатааг үгэн их хуралт нахин гин. Эдтаа юм агч байл. Яа! Дэнгийн сэнсэн чимэн хөө хайлыг зүрхэн шингээсэн гэдэг Хандуун гонтик үдэвудсан гочин хөө Хасин туяш бундасан ототаяо Зурайн Винтер шоуны оролцогчид дуу хууртай, яруу найрагтай ихний тэмцээнээ эхлүүлэх гэж байна. Тэдний өнөөдрийн ихний өрсөлдөөн Мортон Барилдаан. Анад юу юм бод واخхой. 3 морьтой 1 унаач шүтээ яваад. Элдэг болохоор 1 морьтой 3 унаач. Би маань тагаа хин унаач бод. Сэлгээ яваад байв яа. Ганц бүрт гуру унаач. Ой, магаа тамираг чи өвөө амар хүн шүү. Хүндийн үргэлтий. Хад хэлэхгүй байна. Ганц тамираг зүгээр л амар өө. Ицтлээ. Хүсэт. Нуруусат. Та нар Монгол улсын хүндийн үргэлтий самбуугаа гэж нэрээ. Мэдхгүй байна. Гол ясны бэр сайтай. Ганц мөрөөс чи. Ганц мөрөөс чи. Ой, өвөөс яалч гэдэг нь барсаг нуруу уу гэхгүй. За нэг хэдүүлээ нэг юм өвчл ярьдаг боллоо. Гэ наадж байгаа наадганууд надаа нэг юм нэг ирээд өр баавгаан чи. Бид хэдий хийгээд байгаа юм хүүхдүүд ойлгох уу? Түүхэн тоглоомын тухай реалити шоу юм. Тэр тоо дээд үстэн. Наад таны дунд үеийн одоо ирээд онд мэдгэдэггүй. Манай одоо 2000 оны хүн байгаа шүү дээ. Ирээд оныхан би байж та. Ирээд оны 2 хүн байж чи 30 настай. Би 29. 2000 оны гэж одоо 20 төс дээ. Тийм шүү дээ. 21. За ингээд ихний тоглоом наадгаа инх үе эхэллээ. За ингээд ямаа ч байхгүй. За тэгээд өөрөө хагаад байгаа. Та өөрөө гэж хэлчихтэй. За. Ууш тийм байгаад байгаа юм уу? Өөрөө. Чи аюугүй. А биш юм шти яа. Ийм өрөө гэж өрөө гэж шууд хэрэгтэй шүү. Тэ хүний үү. Өрөө мөрөө чи цээжинд үлдэхгүй юу? Тэ юу юм? Манайх юу юм? За. Үгүй манайх. Байш. Нэг нь төлөө нийт нэг нэг. За. За. Манай баг яг чи энэ л та. Жохон ингээд ашуулчихвэр аа. Баг яг чи. А би үүсвэр. Таатай би. За. Өгөө хатана. Бат байна л тийм байна. Мүжиж гээд байгаа юм аа. Чи хайцгаа. Хоёр баг. Доттоо. Ханагийн хэлгээд энэ юм. Хий явахыгс харуул. Бид нэг тоогт л явж байгаа. Оо аа яруу. Тэгэхгүй. За манай баг. Бодлоо нэг явах юм. Аа одоо юу вэ? Ой. Ой, манай болоо. Ой, бас ой. Зүгээр мэдлэг өгөхгүй анаа том. Яа.
Бүжи багч нь багч. 2 1 явда. Аа баана можо. Ямар элемент дарна гэдэг юм бэ? Би Умаа хийдингээд. Гэ танах замчлууд ууд нэг юм ба шүү дуулна. Аада модо очо гэх юм уу? Багууд 2-2-ороо мар болон унаач болж дөрмийн дагуу барилдах юм. Мэдээж урам нэг хийж өрсөлдөгчөө унгах эсвэл тойргоос гаргаж чадсан нь ялах зарчмаар барилдана. Ингэхдээ хин хин нь уучраа таарах вэ гэдгээ өөрсдөө тэр шийдэх юм. Эхний одоо цаахан хурдан үлгийн одоо үлгээр бол томир явж байгаа. Унаач морь гэж барсаа. За, мориор нь би, унаачаар нь ганчлав. За. За, сайхан газраг болвос ухаатар амгийн дээр ган амгийн ухшилтай өдөө цагийн төгрөгтэй төө сайхан биетэ алдар билээ. Тэгэхээр хоёр дугаар багийн унаач шалхан биетэ сайн шаггүй ухаалтай энэ хүүн бол хоотон гиндер сумын баяр аудгаа. Сайн ухаантай гэсэн хин. Одоо энэ сайхан үзэг болгоо шамдан сүрмэн суртсан. Энэ сайхан хүүн аа хамгийн ухшилтай ат баяр үлгээ. Нэг төр амгийн унаач нь. Болгон амгийн хүн ах үсэн болгоо. Өгчмөд ягтагч анхдагч унаач мод ухаа. Урдаас нарахад өвд хацгийг чаалтай араас нарахад ац болчих мөгштэй. Хаар байдлыг ачид баруун зүг дандаа дарах юм бол мар царцлагын шинжтэй. Тэр нь ард орчих уу. За ерөнхийдөө тийм байгаа шүү. Чи өөрсдөө маг дөрмөр. Үгүй ээ хамгийн дээд чиийх хоёр солигч. Тэсэрэн гинэ хөмөр хөмөр цаг чимээ шнаш тэ хөмөр хөмөр шнаш эсвэл тэсэрэн гинэ хөмөр хөмөр Эй ой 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 шууд шууд яхитай оо мэр яхи дий бо Оо манах ядартай. Ба. Дэша. За. За. Оро хайр нэг. За. Оо. Оо. Ой, сайдэр яста дийв яв. Манах. Доор ууж ус. Хүү чи доор унж штэ. Бичлэг хараа тий. Найруулагч тэдний барилдааны дүрс бичлэгийг дахин үзэж хайнцсан буюу зэрэг унсан гэж үзсэн учраас дахин барилд болох харууллаа шүү. Ой, хасаа хавирсан шүү дээ. Заа, хавирахгүй яах вэ? Юу яриад байгаа? Мөр хавирхгүй шүү дээ. Бичлэг үзээч ингэчээд. За, зайлс. Мөр хавирхгүй шүү дээ. Хавирч мавираагүй зүгээр ингэж. За, зүгээр. За, дээг үү. Чи өөрөө ингэ. Суу. Зүгээр би зайлсан боо шүү дээ. Агуул агуул хэвчээ. Хавирхгүй зайлс бай. Бодлоо байж. Дараа дэс нөхө, дараа дахин би гадрын ороо ерөөс энэ шүү дээ. Ерөөс энэ. Баа мөө.
хөлсөйтэй. Тэр баярагийн энэ хараа шилнээсэн зураг хоош нь гахалтуудараа зэрэг. Одоо тэгэл дайрал мэдэг. Хоош нь татчихл. Эс мориноос нь салгарчл. Таш. Таш. Амир жичэн. Аамсаа. Ой, шууд явсан юм уу? Ой. Ой. Сого! Дава! Сого! Болиштай! Болиштай! Одоо хэндэш! Айних бас! Би унаад, унаад, хэдэштан! Би унаад, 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 унаад! Дүрсэ харч, харч! Хаар гарай! Айна авшай! Одоо яасын! Айна авшай! Хаар гарай! Хаар гарай! Хаар гарай! Юүй хардийн! Юүй хэчай! Яг ганчу унжагч өөрө даваадыг дэрг үлц! Улаан цэнхэр багийнхан маань нэг нэг даваагаар эн тэнцүү өрсөлдлөө. Хоёр багийн нэг нь ялж оройн хоолоо 5 онооны хамт авах учиртай юм л да. Тиймээс найруулагч хоёр багийн хамгийн шилдэг унаач мордийн дунд нэмэлт нэг барилдаан гаргаж ялагчийг тодруулахар боллоо. Арай урт орсон байж танаа багийн өрөөнд можо гэж зүгээр л бүтнээр угаасаа тэгээ бид нар өөрөөс хийсэн биш үү угаасаа нэг эрэж можо биш эрэж можо цаг цаг болгоноор шүлэг өгдөө шүлэг өгч эрэж можо ямар гинти эрэв өөрөө ч удаа эрэж можо биш яг реакс яг реакс моо шиг болбай хамтаа явж байгаа биш можо чам тийм хэцүү манай багт орохгүй гайгүй ууштай хай яаж юм би тустай 3 дугаар өгөл зүг ганцаараа өрсөлдөв на дараа нь зүг 10 сая төгрөг нөлөө ганцаараа өрсөлдөв ганцаараа өрсөлдөв би тааж байгаа маань за ингээд манд долоо нэг баг юм манд долоо нэг баг чи ганцаараа нэг нэгэрэг үрээд за цикрүүндээ Ани ани можи жанжи цикрүүдтэй баяр үргэ. За баярлалаа. Улаан багийн баяр үргэ. Танаа зөндөө хүчтэй байлаа. Хүчтэй байлаа. Дийлхээ харахгүй хүчтэй байлаа. Тэгтэл манайх бол тэгвэл амар гэдэг юм байна. Үнэхээр амар гэдэг юм. Та үнэхээр амар. Манайх хүр арай хэжлий байлаа. Тэгээ бид нар ягаад амар харагдахгүй юм бэ? Харагдсан л амар байлаа. Яг бод төр ус. Аа одоо дарааны яг л яа даа. За тааш явах нэрэ. Дараагийн даалгавар дээр уулзгаа. За байна. За сайхан төвлөө боллоо. Нээхэн хамрыг хэст юм уу болгоч те. Хөлөөрөө зөгчөж байгаа юм чи. Унахтаа юу? Тэ. Хоёулаа тохирсон шít. Яг ингэж нүүн дээлнээсээ зурхгүй ээ. Ингээ биенээсээ. Дайн тулаан барилдаанд бол тохиролцоо гэж байхгүй шүү. Ам ам тусан газар юу гэдэг хөөд. Хин залдах гэж юм? Хин уран цэцэн мэх хэргэл дайсныхаа бодоогүй төлөвлөөгүй юм хийжээч л ялна. Хамаггүй юм. За баярлалаа. Тэ саяны морин байлдаан бацаан байх тус даалцдаг ус одоо тэгээд нөгөө ийм дээл мэлтэй зузаа байх тэг хажигцсан хажигцсан би ер нь би бол байнга хажигдж байгаа одоо багай хойш нь чирж байна та тийм юм морь болохгүй их баг байлаа тийм ээ манай шиг гурван морины сонголтод зүйл морь энэ хайш нөө одоо өнөөдөр ч тэгээд нэг соёлонго барь ичдэг юм уу өнөөдөр бүх тэмцэнд ингээд соёлонго барь ичдэг юм би ч үгүй морь болоод үстэй ажиггүй морь болох яа жоохон мангартуу морь болохгүй Гүнэн ямар он морь яг тийм л байноугаа. Юу ч жоохон мангар. Сая хоёр яллаа. Мангар юм чи. Гэ өчигдрийн нөгөө хоолн дээр болохоор
надаас л одоо ерөнхийдөө хажигдсан байхгүй. Тэгэхээр өнөөдөр юм жимчэн төрөлхөн нэр үнэхээр ялгаа зүйл сонголт байхгүй. Үзээ бооч. Яга өөртөө ирэлээс энэ багт нэг лээ. Яг нийт яг битэр багийн хоош таагаа. Оройны нэг гадаа багт центр шүү. Битэр шүү. Жинхэнэ самбагаад шорино. А яа жинхэнэ алах. За орой болчих. За орой болчих. За. Манайх тэгээд бас жоох хэцүү байна л да. Яалцгүй. Хорвогийн хоёр бэртэлтэй юм та манай багт орсон. Тэгээ бас танайхын тийм нэг гол юм яраггүй байх тий. Манайхан чинь ер нь ихэнх надаа вийн тамир хүмүүстэй ер нь. Манайхан ер нь бол тийм их тийм суур сайтай хүмүүстэй болчихчих байлаа. Одоо хоёр би алдраа. Одоо манай можхооч гэсэн одоо эдний гурваас одоо хамаагүй. Төө илүү шүү дээ. Сайн дэгтэй можхоог амар нэдэрлээ. Тий, Барсаа би бас хариуг нь өглөө. Можхоогийн манд татаж унагаас мэхээр нь би өөр их мэхэнд нь нэхэр нь шүү дээ. Мэхт мэхэндээ гэж мэхт мэхэндээ. Тэгээд тамиратай би морь болъё гэж бодож байсан. Тэгээд морь болохоор би энэтэй өрсөлдөж чадахгүй юм чинь. Дээдлийн өвний наваад хайчих гэдэг хэсэмээр. Тэгээд надад толгоц цэг өгвөл 12 ертөнцийн сүрэг өгвөл. Гэтэ танаваа хүчтэй сайхан байлаа тэгээд. Янз юм байлаа. Үнэхээр бас биднэрт бас өрсөлдөж болж чадлаа. Тэр чи эхний уулзраан дээр яг чи ороод ирсэн. Би бол эхлээд би баяраг ороод ирэх байх гэж би утсаахгүй. Баяраа яг хамгийн их нэг нь үүрэл орж ирэх болов гэж бодоод яг тэрэн дээр нь гөвчих гэснээр. Гэхдээ эн чинь одоо тэр чи сэтгэл зүйлтэй арга зал л да. Тий. Морь байгаад юм хийж болохгүй байна л да. Нэр харин ихний даваачаар морь үжиж чи хийсэн шүү дээ. Чи бол нэг тент нэг юм хийчихэл байна. Тэрийг тэр хэдний нэг хавирсан хавираагүй бүр хөрүүлсэн шүү дээ. Тэрэн дээр нэвтрүүлгийн зүгээс яг хөлний хэсгийн сайхан гэж татчихгаад нэг бас эслэвдөө нэг харуул харчих л юм байна. Гэхдээ чи үзэгчтэй дийл болгохын тулд яг бас бүхний барилдаа ч гэсэн татан үзээд байна шүү дээ. Бүхний мод ингэ тэрвээ чи хөл дээр ороод ирсэн бол энэ баяраа бүр ингэ унтсан бол тэгээ энэгээр нэг юм болж. Би унтчихлээ. Би тийм унах тэнэг хүн биш л. Тэгсээ дараагийнх дээр яг манай хоёр ороод ирэхээр тэгээл. За угаасаа батараа энэ хоёртөө үздэг юм байна. За тэгээ хэрхийг тэнгэр мэдчихтэй өгшөө тэгээд. Ба хэрхийг танаа баг манаа баг л мэднэ тэнгэрч мөв гэж хэлэхгүй хөө. Аа, эс студийн нөхрөл тэгээд сайн тамуутай яа. Сугурчудаа. За, дээлж ханд татъя. Өтөө хамгийн хэцүү нь энэ нэг засан дээр бас ингэж байлтай нэг гуцтай юм аа. Дээл төртөө тэ. Тийм, дээлдэндээ дүүрч чинь тэгээд дээрэс нь бас нөгөө нэг энэ том гутлнууд тэгээд дээрэс нь одоо хүчи хүчин барыг одоо сая ихнийг ганчуу өссөн шүү дээ. Тэгэхээр ганчуу бол нийлээд нэг бараг 80-90 кг боссон шүү дээ. Хөл нь яасан миний нэг. Гайгүй гайгүй. Гайгүй зү. Ямар ч босоогоор уудна гэдэг. Би нэдэж нэг чи хөлч юм уу шүү. Хөлөөр омч уу гэсэн хэрэг. Зүгээрээ зүгээрээ. Тэгэл үдцсэн жаар нэг арсаа манай харин ааш явж дээ. Гэтэ яг гоо. Хин баяра бяртал та. Шин ингээд барьчих жоохгүй. Барингуута хамгийн гол ганчуу дээрсэн байхгүй. Тактик нь яасан гэхэлэр гарт нь багдахгүй барин гэт нь гарын зайлуулаад юудинг нь бүрэнд нүгэ татэ гэжсэн байхгүй. Тэгсэн чинь өнөөх маань тэр тактик тийгэх мантай байх. Баярач барьчихсан юм болоч багшиглан барьж байгаа шүү дээ. Төмөр өгдөг энэ ч бас өөр шүү дээ. Одоо дараагийн тэмцэн дээр тэгээд наад хөлөө удаар даа гайгүйч таа. Тэр юу л эвгүй юм блэ? Чамда одоо санаа зовх юм да. Канки. Канки ч яг ингэчих гээд аамаар тэр л надад юу босон ч бол хаагадах юм алхал та. За за тэгээд найз минь дараа дараагийн тэмцэнд амжилт хүсье. За. Хэдэ бид нар өөр багч гсэн сэтгэл зүрхэндээ найз хүр хэвээрээ аа. Баг морь байдгүй юм ашиг. Одоо нөгөө хэдүүд яг морьтой даалгавар байгаа. За. Араагийн даалгавар. Одоо тэ морь морь унах юм уу? Тэ морь зориоо наа тэгээд. Ээ. Түвэр үү. Яачи? Аа.
Зодгондон чангарч зогсоогоор нөгчдөг сормог сайхан их ороо. Монгол гэдэг тэнгэрн цэлмэг тэгш талан цэлгэр тэнд суугчтан цэмцгэр тэв дэлхийд хосгүй сайхан их ороо. Их ороо минь эзэнтэй, эзэн нь эртэй, чадалтай, эртнэсэн наш эзэгтэй, өвөгтэй, хадан дэрэн бичгтэй, хадган дэрэн гэрүүлтэй, хаач явсан хамгар сайхан их ороо. Оролцогчд энэ удаа хурдан хүлэгт мордож уралдах юм. Өнөөдрийн сумгаанд төрөв магнант хурдалсан морь 8 оноо, аманх үзүүдсэн морь 7 оноо, гуравт орсон морь 6, дөрөвдүгээр байранд орсон морь 5, айргийн тавд хурдалсан морь 4 оноо, харин баян хотоодонд орсон морь 1 оноо гих зэргээр оноо буурах зарчмаар оролцогчд хувь хувьдаа багтаа оноо цуглуулах юм. За хуржилөө. Морд иргэсэн хамгийн наадлаар Ховд аймгаас төрүүн гарсан 3 тутмандагийн унган нутгийн хүү Ховд аймгийн дарамт сумын уугуул Мишиг Дөржин Баяр тэр халдсан мартагаа хамгийн зөвдлөөр одоо уршилж байгаа харагдж байна. За морд бол одоо үнхээр хурдтай хөөрөмжн төр малгай хийсэл одоо гарч байгаа харагдж байна. За энэ хүрэн халдсан морд Өвөрхангай аймгийн Баян гол сумын Батүлжин тамир маань малгайг одоо хийсэн байгаа харагдж байгаа юм. За Цинхэр дээлтэй цагаан морь унсан Хөвсгөл аймгийн төмөрөлөг сумын уугуул Батулдын барс тавг маань гараад иржээ. Хөвсгөл аймгийн төмөрөлөг бол алдарт ууяж лэгшиг дөрж тэргүүтэ олон сайхан алдарт ууяж төрөн гарсан ийм одоо нутаг байгаа. За энэ цоохор мөртө Дархангуул аймгийн Дархан сумын уугуул Эрдэнэ очрын олон баяр маань сайхан цоохор мөртө гараад ирсэн тэр 5-6 дээр уршиж байгаа харагдж байна. За хээр алдсан бол одоо ер нь хизээд ингээд тасардаа. Ховд аймгийн дарын сумын Мишиг Дөржийн баяр одоо яг хан тасран маягтай уршиж байгаа байна. За Цинхэр дээлтэй цагаан мөртө бол Хөвсгөл аймгийн төмөрөлөг сумын Батулдын барс тавг явж байна. За мөн үзүүндэр нь Өвөрхангай Баянгуулын Батүлжин тамир маань явж байна. За үнэхээр одоо малгай хийсэл одоо гараад эргэдэг ийм хурдтай ийм сайхан морь байна. Хүрэн халдсамар. За ингээд морд барин дөрөхөд Ховд аймгийн Дарим сумын уугуул Мишиг Дөржийн баяр хөт маань төрөө магнат урдсан бол Өвөрхангай аймгийн Баянгуул сумын Батүлжин тамир уралдаанч амун үзүүдэж 3-р Булган аймгийн Бугуул сумын Можио хуюу Батчаргалын Батсайхан 4-р Төвсгөл аймгийн Төмөр уулга сумын Батулдын Барслав
За эргийн тав Тэнтэй аймгийн Жаргалтан сүмийн уул Жаргал сайхны Алтан шага тав турталдаа. За Дархан уул аймгийн оролцогч Эрдэнэ очрын одоо ирмэн зургаалч Скватрангийн Скватрс сүмийн хоёрын алдар долоо турталж Баян Онгор аймгийн Галууд сүмийн Баатрин ан чулуун 8 турталдаа. Шоуны оролцогчд маань хөлгийн санд мордорж шандас хурцсан сарсан сайхан уралдаан боллоо. Нийлбэр оноогоор Улаанбаг 17, Цэнхэрбаг 19 оноог авсан юм. Ингэснээр багуудын онооны харьцаа 34-25 боллоо. Улаанбагийнхан ялагдал хүлээж дахиад л гадаа урцанд хонох болж байна да. Ни дээрээ юу хэлэх вэ? Юм бүү бат юм байна уу? Энэ арай, энэ ч бэртэн байна надад. Ард за дараагийн тэнцээ юу баг? Яах вэ? Одоо яа, тэгээ өөрөө цаагаараа гарчин үзтээ. Одоо та хэд бодлоо хий. Нөгөө тал гүй, чон нохоо хоол болов яэр. Тэгээ бичлэг үзсгээ. Хэн хэмбэ гэдгээ үзье. Дараагийнх нь юу вэ? Өөрөө юу яасан шүү. Өөрөө гүйс юм шагсан шүү. Тэг. Баавар гоё. Энэ угаасаа гоё мэдрэмж. Өөр угаасаа тасарга мэдрэмж. Гэтэ сая цагсан дээр ирдээ яг хойн байгаа хүмүүс бол зүгээр Иксэрэг бац. Энэ мэдрэмж Тайланд байхгүй. Яа. Энэ Монгол л байгаа шүү. Би бол юу гэхээр аа яа. Очоо унтчихил дээ. Өглөө би барилдсан. Нэрэ. Газараа надад хэлдэл үстэй. Очоо унтчихил дээ. Ари тийм. Нэрэ. Нариулчаа. Хөөш ядаж өгч тэр нөө. Хөөш ядаж өгөө уух юм өгч болохгүй юм. Өнөөдөр хангалт хийдер байсан чинь нэг юм дөрвөн мөрт орж ирж байна. Ээ багш. Ээ багш. Багш шүлгийг цагаатсан байна шүү дээ. Сануулхгүй яасан бэ? Эрин чин моож багш. Ирмоож. За. Эрин чин моож хадуулаарай. Ирмоож. За. Аха. Би унших гэж байгаа чи яа. За за. Дотроо хаалттай биш үү? Дотроо хаалттай юм шүү. За. За уншаа. Чи их мэдл болоос. Уу чи биш. Багш минь байна. Баярлалаа. Ёо, за. Нэг ийм дөрвмөрт орж ирлээ нарилчаа. Хөх тэнгэрт аян солонг өнгө. Хөвч тайгад хөндийн салхи хөвжм. Ай. Хээр талд бодрын чулуу. Баримс. Йойд. Хилэн дээр тогтсон шүүдэр шүлэг найраг. Йой. Цэнхэр харигт хүн та өөрөө бүтээл гэж. Йой. Би баг цацлаа. Цацлаа. Харигт цацлаа. Хаяхыг мантууда ногоод шүлэг байсан. Харигт цацлаа. Ээ. Яг тасгадаг бас. Сага хардсалц сууж байгаа. Жохон энэ энэ хүн ер нь ийш хараа. Хүн ер нь өнрийн нэг өшөө авч амьдрэх айгаа муухай те. Аа муухай. Мантуулаарай. Өчтөрхдөө миний яг нэг хоолны салбаа гэж нэг хэлсэн шүү. Дулцад тээ. Энэ бол хоолой байсан шүү. Үгүй. Амун да бүтээн чинь аглаан бачи. Одоо бүгд одоо яах вэ? Оноог нь асах юм. Та яах вэ? На араас нь шүл уух юм уу? Шадра чи яг арга. Баагаан уу? Энд яах вэ? Бид дөрөв ингээ групп тэр чигээр ингээ. Бачи бачи. Амгаан уу? Ууи тирара. Ууи. Надад ч гахгүй дээ. Би идчихээс тамираар гагаш. Одоо хүн манай. Би бүгд л жоо. Ба байла болёш тээ. Ой ой. Өхгүй юу штэ. Аа өхгүй. Чи зүгээр хаана идчихдээ чи. Энэхдээс тээ аймаг гоё. Хуур. Ой. Оо. За би энэ нэвтрүүлэгт оролцохоо боллоо. За яг тэ. Маа уухан. Оо, савирсан та. Хүсээ бүтчих. Гарч үзье. Аа, гарч үзье.
Чоно хөдлөв үү? Чоно хөдлөв. Оо, савирсан та гэж. Энэ одоо нөө алдарт эцэг. Одоо төмнө танилцсан эцэг. Яаж байгаа нэрээс огт. Гоём амтуу байна. А хүмүүс тааш юм гарч байгаа. Энэ энэ сексэн одоо нөө оюун ухааны одоо хамгийн одоо хаал гэдэг юм да. Хамгийн сүлд одоо яг ягаад сууж байгаа огт. Цаан нөө дорны найруулагч. Ягаад хулгай хийгээд байгаа нэрээс огт. Тэр цаан хонгорын хүн. Аюу жол. Э багархалтай. Юу ч хийхгүй. Одоо хулгай сүлд би яагаад. Улаан багийнхан мань яаж байна да? Найруулагч та хэдийг арайч хоосон хонолохгүй байсан юм да? Одоо яая гэх үү? Мантуу шүүрч идсэн учраас оройн хоолтой болох боломжоо ингээд алдаж байна. Мөн дүрм зөрчсөн учраас багийн ононоос нэг оног хаслаа. Байсан чинь одоо жаахан хөвжлөцгөө. Магадгүй энэ даалгавраас улаан багийнхан хасуулсан нэг онооныхаа шархаа нөхчөж болох юм. Оролцогчд нэг нэгээрээ уучраа таарна. Нэвтрүүлгийн багийн зүгээс нэг тоог сансан байгаа. Энэ тоог оролцогчд таахгүй байх ёстой. Хэрвээ найруулагчийн сансан тоог таавал өөрсдийн сугалсан шийтгэл болох сүү, ус, таргийн аль нэгийг толгой дээрээ асгуулж шийтгүүлэх болно. Самсамч ямар ухад космос шингэнс тангнес тангнес нэгээс 100 гаруй хоёр хоёр хоёроос 100 гаруй нэг байсан 25 25-аас 100 гаруй нэг байсан 26 26-аас 100 гаруй нэг 27 27-аас 100 гаруй 29 27-аас 29 гаруй 27-аас 29 орондоо 51
Муруу муруу та хараг үйд. За, гурван ивэлсэн нэгээс туг яваа байлээ. Хоёр. Хоёр туг яваа байлээ. Байна. Хоёроос 88 байлээ. Хараа. Хоёроос 20 яваа байлээ. Хоёроос 20. Шууд хэлж байна. 10. 10-аас 20 яваа. Ой, ямар юм шууд тавьчихсан. Арвас гарын хоёроо хоёроо штэ. Тийм ээ.
Я! Дэнс ин заука. Үгүй ээ. Байгаас дижин загарна гэрэ. 24. 24-оос дижин загарна. Рис. Я! Рисс. Арисс дижин загарна гэрэ. Хүчис. Хүчис. Арис. Арисс. Хөгжилж чадсан гэдэгт итгэлтэй байна. Багууд 2-2 харьцаагаар тэнцсэн учраа найруулагч баг тус бүрт 2-2 оноог өглөө. Ингэснээр Улаан баг нийт 26, Цэнхэр баг 36 оноотой өнөөдрийн даалгавраа дуусгаж байна. Алууд чангаа да. Гада. Ой. Хөөш, чангана. Муу их өвтэй. Та нартай ч үүрэх. Ийм баг ялгахштай байснас байгаагүй дэрх. Чи ер нь юу ч болсон гэсэн бид тэ хамт байна шүү. Нэр яст та нэг тавлим, тавлим та. Бид ячид. Тэр юмбууг нь авах гэж яадгий. Мэдхгүй шүү. Тэгвэл би асуусан бохгүй төшөөгөөс. Би ер нь төвшөг юмбууг онолохгүй гэсэн тэгээд Ачаач баяраа дунуулаад байна. Гэхдээ тэр чинь баяраа. Дээр нь тэр можгоо гэж андуурад ирсэн тэр од байсан билээ шүү тэр хоёр аа. Тэрчээрээ эхлээд ингэсэн бохгүй уулдахгүй гэж ирсэн бохгүй. Зүгээр давчихаа гэж хэлж ярьсанаа урдаан. Төвшөө би тэр төвшөөгийн морийг биш яач энэ юу юм гэсэн чинь нөгөө наач. Юу жороо маш та галзуу гэлэхгүй. Тэхэр нь би та алах юм бах гэсэн чинь жороондоо сайн хэмшүүл. Гэхдээ ингэхээс бохгүй. Шагаа. За ингэ төрүүлгүй махад тамираа ороод араас нь шагаар ороод тэгэл би орё гэсэн ер нь төлөлгөө байсан шүү дээ. Вэ бодлоо юм бүү. Тэгээ мач хоёр. Чи яа төлөлгөө гаргаад байна? Газар гоож шүү. Миний төлөлгөөгөр хаа очиж харин аттайхан байранд орлоо. Хөөс. Хөөс. Чиний тэр төлөлгөөгөр би хоёрт орлоо. Хөөс. Заа ингэ. За сайн. Та нар ямар муу харчаагүй юм бэ ер нь? Бодоод исэн чөө. Хөөс. Тэрүүл амь яхаа итгэн унтаад өглөө итгэн хэрэг төвчтэй босоод алхаад байна. Маргааш нэг жоохон алдаа идэх хөөмж таас араа тэнтлээ шүү дээ.
Тэгээд юм бол энэ дандаа сууж мэшгэ. Үнэтэй хөөш. Сайн. Энэ найруулагч нөгөө багтай нөгөө юу? Яаж тэр тэр мармалын тэгж өгөөд байгаа юм бэ? Ой, яаж тэмцээ? Найруулагч мэдэхгүй шүү дээ тэрийг бас. Мэдэх хэрэгтэй шүү дээ. Тамхинч дуслаа. Им. Дамтэр жоо сууж байгаа бол. Гал мала өрдөж байгаа тий. Хоолоо битгий байхгүй би тэр муулаа тэнгэтэй дагараа та. Тий, тэнхэж алга гал. Өшөө юу яшо? Баатар юу хийж байгаа юм бэ? Хөөш, шүн солигдож мондож гарч байгаа нь хаалга малга хаагаар тийм ээ. Учааг өгөө авчиж өгөөд тийм халамжтай байгаарай. Арчлаатай байл. Тайлтах. Өглөө нэг юм. Би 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 би. Хайртайхан шиг байгаарай. Аа дээш талаа орчтол. Наа. Сүн шиж чанга онохнаа. Багийн амьдлаас хойш чангаас юм байна. Би шүн жингөө гал гуна лээ. Мэд нэг юм багш. Энэ хэрэг унтуулж. Одоо юу юм бичих вэ? Сайхан ялагдлаа. Сайхан өдөр болж өнгөрлөө. Маргааш шинэ өдөр. Юу камерыг хүний муу дуулах гэж авахгүй штэ. Бай. Тэгээ амраач та нар одоо явж хөөе. Найруулагчаа бид яг хөө ингээ ончин. Та хэд наад гүрэн бай амраа. Энд галан ч асахгүй. Үгүй энэ хоёрыг чи энэ хоёр нөмөрт юм болоод шин. Энд чи арай хөөе. Хоёр жоо тэгээд энийг хөө наата нөмөрч бид хоёр энийг өөс эдгэр га нөмөрч. Тэгээ нёгийг нь үлдээ хөл дээрээ дэвсчихэрэг заяа. За. Энэ нөгөө моднууд нарцсан шүү дээ. Тийм. Гэхдээ уул нэг одоо бол нөгөө баг ханаад нойтон моттой ингэж явах хэрэгтэй байхгүй юу? За, яв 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 яв. Яв аа. Шаа та дуусгаал та. Дуусгаал та. Тэгвэл хөөс хөөс бид идэж бас ядарч шít. Тэгээ юу тийм. Бид тэнд нэг өглөө ирнэ сайхан юу халуун цай зүү. Ханаа нэг жоохон дурмааш та шүү дээ. Тэглээ. Яг байх хөт энэ. Ялцгүй тэ хоёр уцуулчлаа л дээ. Нөгөө багч тэгээд арцсангуу тэгээд ийм уу багт тэгж энэ зэрэгтэй явж шít нөгөө. Хоёр уцуулчлаа. шиг өнөдр авна. Хамгийн дээд зүйл нь чи. Заавал. Одоо энэ нь бид ахгүй чарах. Гоо гоо. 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 Тупун дүр мах. Мах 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 да. Хөдөр хөдөр заавсаа хөдөр заавсаа огшо. Хөрстөг чичрүүлсэн эрин хэмар Хөх Монголын дугн дор дэлхийг хураасан эрин хэмар Өндөр мэд асгарах сомонд оногдулгүй гарсан эрин хэмар Мөнгө өнгөм давтаж сүнсэн арилжаагүй эрин хэмар Мөнх тэнгэрт сүслэж мөрлөж өндийсэн эрин хэмар Мөрөн голыг туулавч Монголын мартаагүй эрин хэмар